Хэнтэй амгийнхаа цагийн мэдээ мэдээллийг өндөрхөн телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас бүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TVS, TV5, Модер, Утаг 21 телевизийн орон нутгийн дэх инфо, Өндөр хаан телевиз. Бид танд өнөө бодит шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээ мэдээллийг сагалтгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцахуудас 7563337. Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэнд орой мэндийг өргөн дэвшүүлье. Өндөрхан мэдээллийн хөтөлбөр үзэгч танд бүр хэлбэлэн болсон байна. Анхаарлаханд болно. Ингээ та бүхэндээ мэдээ мэдээлэл танилцуулъя. Эхний мэдээ. Хэнтэй аймгийн Хэрлэн сумын 3 дугаар багийн нутаг дэвсгэрт автодэврийн төвийн төвхөт 70 жилийн ойд зориулсан автодэврийн төвийн 10 дугаар баазын дурсгалын цогцлуур баригдаж өнөөдөр нээлттэй хийлээ. Уг цогцлуурыг баригдахад нийтдээ 60 гаруй сая төгрөг зарцуулсан байна. Та бидний харж байгаа энэ газарт 1954-с 96 он хүртэл автодэврийн 10 дугаар бааз барилж байжээ. Тус баазын гол хаалгын 1954 онд гаражийн дарга байсан Лувсан цэрэнгийн зураг төслөөр тоокрчин гагнуурчин чүлтэмж ам зурлаж байсан бол өнөөдөр энэхүү цогцлбарыг 10 дугаар баазын үе үеийн чолоош инженер техник ажилтнууд тэдгээрэн гэр бүл хүр хүүхдүүдийн санаачлалын хандвар дурсгалын цогцлбар баригдаж нээлттэй хийлээ. Нээлтэндээ автодэврийн 10 дугаар баазын үеийн ахмадууд түүний үр хүүхдүүд амгийн удирдлагууд оролцлоо. За энэ бааз хэмээх одоо бидний нэрэл зайснаар энэ одоо их айлтай ажил амьдралаа холбосон олон сайхан үе үеийн одоо тээвэрчид жолооч нар тэдний үр хүүхдүүдээ санаачлаад энэхүү одоо сайхан цэцэрлэг төрөлийн 10 дугаар баазын ийм одоо нэрэмжтэй сайхан одоо цэцэрлэг төрөлийн байгуулад хэдхэн өнгийн одоо ер нь бараг сарын хугацаанд бараг бүтээвүүдээ ингээд одоо өнөөдөр нээлттэй хийж байна. Тэгээ үнэхээр одоо сайхан байна. Тэгээ Хэнтэй аймаг бол аялал жуулчлалын бүс нутаг байгаа. Тэгээд ямар ч хэсэн гадны дотны олон зочид төлөөлөгчд жуулчд ирэхэд манай Хэнтэй аймагт үзэж сонирхох харах ийм одоо олон сайхан бүтээн байгуулалтууд хийгдэж байна гэж ингэж бас бодож байгаа. Тэгээд энэ хүү арга хэмжээг аймгийн одоо засгийн дарганы хамгийн газраас 2 сая төгрөгийн бас дэмжлэг хандвыг одоо өргөсөн байгаа. Мөн одоо би бас өөрөө жолооч хүний хөөхд тэгээ манай ап бол одоо насаараа жолоо мөшгсөн. Тэгээ өнөөдөр бас манай аавынд хөө сайхан арга хэмжээнд бас хандан өргөх гээд ингээ ирсэн байна. Тэгээд одоо хуу хүнийхээ үүднээс аймгийн удирдлагын зүгээс энэ хүү арга хэмжээг одоо маш их одоо сайхан сэтгэл өндөр одоо сайхан нээлтэнд нь оролцож байна. Бид нар Алтан Бастай 10 дугаар бааз төрийн байгууллагаа сандаа 2017 онд байгуулсан. Тэгээ энэ байгууллага бид нар уран том зорилт хийсэн байгаа. Нэгдүгээр зорилт маань бол орон нутгийн сонголт үзээ. Тухайн байгууллагынхаа одоо үйл ажиллагааг алхас суулгах болон байгууллагаас тэрийг амжилттай дуусгах. Одоо хоёр дахь арга хэмжээ маань энэ дурсгалын цогцлбарт төшөө байх ёстой байсан. Тэгээд өнөөдөр энэ дурсгалын цогцлбарын нээлтийн үйл ажиллагаа Хамгийн аймагт автодэврийн 70 жилийн ой гэсэн одоо энэ хоёр арга хэмжээ маань давтчих. Маш одоо өндөр хэмжээнд болж байна. Энэ арга хэмжээнд манай үе үеийн тээвэрчид тэдний өр хүүхдүүд сэтгэлийнхаа хандвар одоо бид нэгдэж хамтарч одоо энэ төвшөд цогцлбарыг одоо байгуулсан байгаа. Энэ цогцлбар төшөө бол үе үеийн тээвэрчид ахмадууд одоо яг ажиллаж байгаа тээврийн хөгжлийн одоо жолооч нарын ажил үйлсийг гас гадна ирээдүйд одоо жолооч болох тээврийн одоо энэ хөгжлийн ажлыг хийх хүмүүсийн одоо бас сэтгэлж бишрдэг ийм одоо хөгжлийн газар байх болно гэж байгаа. Тэгээд миний аав бол 10 дугаар баазыг анх байгуулагдах хэвчлэн болгочоор жолоочоор ажилласан хүн байсан. Тэгээд бид нар ижи маань ч гэсэн одоо энэ баазыг жолоочоор ажилласан анхны эмгтэй жолооч нарын нэг. Тэгээд бид нар одоо бидний 9 хүүхдийг одоо яг энэ баазыг хашаад аав ээжээр маань ажиллаж байгаа хүмүүсийн. Тэгээд бид нар одоо яг энэ хашаан дотор одоо энэ анхны 10 дугаар баазын эрхэм байгуулгын хүчээр хүн болж одоо бүтэц зэрэгтэй яваа гэж тийм учраас бид одоо энэ хамт ажиллаж байгаа энэ олон хүмүүсийн үйлсийн мөнгөлөх үүргийг одоо бидний үүрэг юм аа гэдэг хэлсэн байгуулсан. Маш амжилттай, маш одоо өндөр хэмжээнд болж байгаа одоо сэтгэл хангалуун байна. Нарны хүлэг хөшөөний загварыг уран баримлч Нанзад дөрж уралсан бол хөшөө нь үндсэн том хөшөө болон тулгуур хөшөөнөөс бүрдсэн байх бол хөшөөний эргэн тойронтой газрыг цэмэтлэх, сүйдрүүлж барих зэрэг төгсөлтөд хийж нийтдээ 60 сая төгрөгийг зарцуулсан бол хөшөөний тухайн үед банк байгуулагдж байсан тэр үеийн дурсгалыг харуулж өнгөрснөөрөө онцлогтойг хэлж байсан юм а. Энэ үеэр зам тээврийн яамны шагналаар автодэврийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан зарим ахмадуудыг тэргүүний ажилтан болон онц тээвэрчнэр шагнасан юм а. Хуулаа засварчны ажил хийснээр эхэлх юм бол 10 гаруй жил болчих тий. Нэг нь бүгдээрээ засварын юуг
хэсгийн тооцооны нягтлан, тэгээд тоо үртгэгч, тэгээд засварчин хийгээд, тэгээд сүүлд нь жолоочлаад хэрэгж ажиллажсэн. Бүх 14 базад ажиллаж байгаа бүх ажилч гэр бүл бүх улсадаа баярын мэндийг өргөөд амьдралд наад жаргал сайн сайхны бүсийг өрөөж уртуудаа наслахыг өргөё. Энэ Автоори 14 баз гэдэг том айлт 1967 оны 10 сарын 26-нд анхныхаа одоо ачаа дэврийн жолоочор урсан юм аа. Тэрнээс хойш 40 гаруй жил ажилласан байна. Энэ хооронд яг уу хамт олонны хүч төрийн сайхан хуйнаар Монгол улсын авиатын үсэг гэдэг өндөрсөл авлаа. Тэг хамт олон болоод үе үеийн энэ тээврийг залгуулсан тээврийн байгууллагууд талархал эргэлж барилж байна. Үе үеийн одоо хамт тээвэрчдийн хүүхдүүд, үр хүүхдүүд, ацендер энэ төр зөнд одоо ирчээ. Тэр үеийн одоо надтай хамт ажиллаж байсан Бажуугийн гүнсэн Наваны Баатар Жагдаг Гаяатын гэр бүл бүр хүүхдүүд энэ хүүхдүүдтэй болоод баярын мэнд төргий хамт ажиллаж байсан сайхан олон нөхдө бүхэн ажиллаж байсан бүр хүүхдүүд баярын мэнд төргий та. Аймаг засаглараас эхлэн олон хүний ханд сэтгэлээр болсон энэхүү сайхан сэтгэлбэрийг барих газрын саналыг анх Хэрлэн сумын засаглалын тамгийн газар иргэдийн хурлалтад тавьж шийдвэрлүүлснээр жил гарын хугацаанд ажил хэрэг боллоо. Энэ жилийн хувьд Чингис хотын хөшөө дурсгал, цэцэрлэг дүүрэлэнгийн шинжилэл завсарлаж, хот төгсчлэлтийн ажил ихээр хийгдэж байгаа бөгөөд хайрлан хамгаалах, цэвэр цэмцгэр байлгахад иргэдийн оролцоо төлөс чухал байгааг онцлон хэлж байна. Дараагийн мэдээ. Монголын Шинкокушинга каратегийн холбоотой хамтран Хинтэй аймгийн Харгуй клубын дэргэдэх Эрдэн Дожо клубын нэрэмжтэй Зөмбөсийн 2019 оны аварга шалгаруулах тэмцээний нээлт боллоо. Уг тэмцээнд 7 багийн 100 гаруй тамирчид оролцож байна. Бийн тэмэр спорт болон Шинкокушинга каратег Зөмбөсийн аймгуудад сурталчилан хөгжүүлэх 2019 оны 8 сард Япон улсын Фукуоки хотод зохион байгуулагдсан Шинкокушинга каратегийн хүүхдийн нээлттэй тэмцээнд бэлтгэх 2019 оны 9 дугаар сард Малайз улсад зохион байгуулагдсан бүтэн контакттай каратаны анх дахь Азийн аварга шалгуулах тэмцээнд бэлтгэх зорилготой Монголын Шинкокушинга каратегийн холбоотой хамтран Хинтэй аймгийн Харгуй клубын дэргэдэх Эрдэн Дожо клубын нэрэмжтэй Зөмбөсийн 2019 оны аварга шалгуулах тэмцээний нээлт боллоо. Тэмцээнд 7 багийн 100 гаруй тамирчид оролцож байна. За өнөөдөр хоёр багт маань Монголын Шинкокушинга холбооноос Хинтэй аймагт Зөмбөсийн 2019 авар шалгаруулах нээлттэй тэмцээн зохион байгуулж байна. Нээлттэй гэдэг нь юу гэвэл энэ тэмцээнд Шинкокушинга каратегийн холбооны тамирчдаас гадна Монгол зоогийн зоо тулааны бие хамгаалалт урлагч, тайквондо, бокс гэдэг ингээд 3-4 төрлийн бусад байлдааны спортын тамирчид нийт 100 шахуу тамирчид оролцож байна. За энэ тэмцээний яг онцлог бол Шинкокушинга карате болохоор бүтэн контакттай каратегийн төрөл гэж авдаг. Тэгэхээр энэ олон улсын дүрмээр бүтэн контакттай каратегийн дүрмээр тамирчид ялалт оноо авахдаа өрсөлдөгч тамирчнаа нокаут буюу сааталд оруулж оноо авч одоо өнөөдөр өрсөлдөж тэмцээн явагдах ийм дөрмийн онцлогтой тэмцээн болж байна. Тэмцээнд 33 багц медалийн төлөө 11 нас жингийн ангиллаар тулааны урлагийн төрөл болох Монгол зоо, тайквондо, боксинг тамирчид багаран оролцож байгаа бол тэмцээн 7-8, 9-10 нас, өсвөр нас 11-12 нас, эдэрчүүд 13-14, 15-17 нас, эмэгтэйчүүд хасах 55 кг, эмэг 55 кг-ийн жинд, насанд хүрэхэд 17 наснаас доош. Эрэгтэй насанд хүрэхэд 18 наснаас дээш хасах 65, хасах 75 нэмэг 75 кг-ийн жангилалд өөрчлөлтөх юм а. Манай энэ удаагийн тэмцээн Хинтэй аймгийн Эрдэнэ Дожоогоос зохион байгуулагдж байна. Энэ зохион байгуулагдж байгаа утга нь бол нэг бие хамгаалах урлагийг Хинтэй аймагт хөгжүүлэх мөн Зөмбөсийн нээлттэй тэмцээн гэдэг утгаараа Орнод Сүхбаатар тэгээ мөн бусад манай Шинкокушинга каратегийн холбооноос бусад бокс, тайквондо, Монгол зоо зэрэг клубүүдийн хооронд чадварыг уралдуулах зорилготой мөн тамирчдынхаа бэлтгэлжилтийг шалгах ийм зорилготой зохиогдж байгаа тэмцээн. Манай тэмцээнд Монголын Шинкокушинга каратегийн холбооны ерөнхийлөгч Гомберл, Нарийн Бичгийн дарга Батбаяр, тэгээд
Усад Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг дөрвөн клубын багш тасгалжуулагч нар баг тамирчдаг. А нийтдээ 103 тамирчид оролцсон юм тэмцээн болж байна. А дээрээс нь хэлэхэд таэквондогийн манай Хэнтэн аймгийн Эв нэгдэл клуб, а Бор өндрийн тас клуб, Хэнтэн бүргэдүүд боксинг клубээс хүртэл төлөлд орж байна. За манай Хэнтэн аймгаас нийт 30 гаруй тамирчид оролцож байна. А дотроо болохоор таэквондо Монгол зоо гэсэн нэм төрлүүдээс оролцож байна. Энэ спортын онцлог гэвэл фул контакт карата гэдгээр бүтэн контакттай тулааны спорт байгаа. А нэгдүгээрт, хоёрдугаарт уг спорт маань зөвхөн тулааны спорт бие хамгаалах хурлагаас гадна хүнд хүмүүжлэг гэдэг нь маш сайн суулгадаг. А мөн хүний биеийг аль дээд хүрч болох тийм төсвөр хатуужлын төвшөнд хүргэж чаддаг ийм спортоор онцлогтой байна. Энэхүү тэмцээн нээлттэй гэдэг үүднээс каратагийн холбооны дожо клубын баг тамирчид Хинти Дорнод Сүхбаатар аймгийн тулааны урлагийн дожо клуб зэрэгцсэн байгууллагууд цагдаа онцгой байдал шүүхэн шидр гүйцэтгэх байгууллага хилийн цэрэг дотоодын цэргийн тамирчид оролцож байгаа бол тэмцээн 2 өдөр үргэлжилэх юм а. Мэдээллийн хөтөлбөрт хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээ. Чингис фестивал олон улсын соёл урлагийн наадам зохион байгуулагдлаа. Уг наадамд Хинти аймгийн бүх сумдууд болон Сүхбаатар Дорнод аймгийн төлөөлөлөд мөн Оросын холбооны улсын орон бүтээлчд оролцсон юм байна. Монгол улсын засгийн газраас Хинти аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс болгон зарласантай холбогдуулан улс үндэстний түүх соёлын өв сан уламжлалт ёс зан зайлшлыг суртажлан танилцуулах соёлын бит болон бит бус үеиг түгээн дэлгэрүүлэх Дэлхийд дахина мянганы сууд хүмүүн хэмээн нэрлэгдсэн их эзэн Чингис хааны өлгийн нутгийг суртажлах түүхэн аялал жуулчлалыг хөгжүүлэх ажлын нэг хэсэг болгон зохиогдож байгаа Чингис фестивал 2019 олон улсын соёл урлагийн наадмын нээлт өнөөдөр боллоо. Чингис фестивал наадмыг 3 хэсгээр Хинти аймаг зохион байгуулж байна. Чингис фестивал наадмаар үндэснийхээ энэ соёл урлагийн олон түмэн түгээх олон хүнд хүргэх энэ зорилгоор Чингис фестивал наадмаа гаргаж одоо зохион байгуулж санаачилж хийж байгаа. Чингис фестивал наадам бол олон орны соёл урлагаа танилцуулах ийм талбар ийм наадам болох болж байгаа гэж үзэж байгаа. Тэгээ 3 дахь жилээ санаачилснаас хойш 3 дахь жилээ одоо өнөөдөр зохион байгуулж байна. Чингис фестивал наадмыг зохион байгуулснаар энэ Чингис аймгийн Чингисийн төрсөн нутаг Хинти аймгаас сурдчлаа. Тэгээд энэ соёл урлагаа сэргээж хөгжүүлэх хойч үед үеийнхэнтэй дамжуулж хойлгуулах бас бүр сэргэлтийн орныхан маань гэлж бас хөгжүүлэхээ танилцуулж байна. Фестивалын ерөнхий зохион байгуулагчаар Хинти аймгийн засаг дарганы тамгын газар, хамтран зохион байгуулагчаар Хэрлэн сумын засаг дарганы тамгын газар, Ардын дүв бүжгийн хан хөдөө чуулга, боловсрол соёл урлагийн газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, Бен Тэмэр спортын газар, гэр бүл хүүхэд залуучдын газар, аймгийн музей, зураач урлагийн холбоо ажиллаж байгаа бол энэ жилийн онцлог нь Хинти аймгийн музейн түүх 70 жилийн ой, олон улсын форум уулзалттай хамт зохион байгуулагдаж байгаагаараа онцлогтой хилж байла. Шингэс фестивал анхаач оролцож байна гэдэг нь Хинти аймгаа дадал өмнө ард иргэдийн төлөөч таандуутай протондотны энэ үзэгш олон түмэнд бултаарын баярын мэндийг хүргэж нэмжээ. Бижихта Бриаданга ус ойл нүүдэл шин ардаанга амьдралыг сурталж шинж олон түмэнд харуулдаг чинь ирэхэн зам гэ. Баха олон занууд би энд сэлбэрхийн хэн хүмүүн байна дуусан басган байна. Их жишээтэй үзүүлбэртэй ирээд гэ. Бултаараа хайн оролцох тий. Бултаараа хайн хайхан явъя. Энэ фестивалда дахин дахин уулзаж байя л гэж хэлээ да. За. Манай энэ Чингис фестивал олон улсын наадам маань анхнаас нь зохион байгуулагдсан бол бүгд дэх зохион байгуулагдсан. Энэ жилийн одоо Чингис фестивалын манай онцлог зүйл маш олон зүйлүүд одоо байгаа. Өмнө нь одоо зөвхөн нас хүүхдүүдийн дунд энэ арга хэмжээ маань зохион байгуулагдсан гэсэн бол одоо энэ жилээс эхлээд насны хүүхдүүд дунд зохион байгуулагдсан. Мөн цаг үеийн нэмэгдээ ард түргийн уралдаан, хотоод түргийн уралдаан, дээрээс нь би одоо жижиг дүүгүүд үзсэн. Бизнес төрөлхтний одоо гар урлагийн уралдаан, шинэ мэдлэгээр мөн дээрээс нь одоо нүүдчин Монголын тэр ёс заншил, цаг үеийн харуулсан голхан байгуулсан. Тэгээд орон үчи зангууд олон арга хэмжээ нэг дор ингээд зохион байгуулагдж байгаа гэдэг онцлог байгаа. Мөн дээрээс нь одоо хамгийн өсөлийн урлагийн одоо яг энэ үеийн хамгийн зохион байгуулагч байгаа. Идүү онцлог. Өнөөдөр одоо 24-26 өдөр Хинти аймагт нийт 200-200-аас гадаад төлөөлөгчд оролцож ингээд энэ Хинти аймгийн одоо энэ үүх хөвгийг дээрээс
нь одоо энэ Энгийн аймгийн өв соёлын соёл урлагийн ингээд үдэт сонирхч байна. Тэгээ энэ одоо соёл урлагаараа дамжуул бид нар одоо энэ хамгийн хурц хэрэгтэй орнуудынхаа хамтын ажил улам одоо үржүүлэх юм одоо зорилгыг бас агуулж байгаа. Тэгээд энэ богч Чингис хааны өвгөр хаан Энгийн уулын аймгийн хаа талаар одоо орон улсын үндэсэнд одоо таниулах энэ арга хэмжээ бас авж байгаа. Мөн одоо өнөөдөр өчигдөр өнөөдөр хоёр Энгийн аймаг үзэн байгуулалт үүсгэн байгуулагдсан. Тухайн байгуулж байна. Энэ аяга одоо анх удаа тухайн байгуулгаараа онцлог байгаа. Тэгээд өнөөдөр өчигдөр хоёр бол манай Энгийн аймагт ерөөсөнд дүн дүтгэл сүхэн бүтээсэн гадаа дотоодын олон зочид ирсэн ийм одоо сайхан өдрүүд болж байна. Оролцогчид гослолдуу дүвэтэд цөөхүүл хамтлаг гэсэн бүрэлдэхүүнээр ардын язгуур урлагийн аж төрлөөр насан туршид хүүхдүүд гэсэн хоёр насны ангилалтайгаар зохион байгуулагдаж байгаа бөгөөд анх зохион байгуулагдахдаа зөвхөн хүүхдүүдийн дунд зохион байгуулагдаж байсан бол энэ жилээс эхэлж насан туршидыг оролцуулахар болсон нь тэмцээний цар хүрээ нэмэгдэж байгааг илтгэж байгаа юм а. Фестивалийн хүрээнд нүүдэлчин наадам, Чингис фестивалийн наадмын шилдэгүүдийн тоглолт, үдшийн карнавалаар уг хар хэмжээ өндөрлөх юм а. Дараагийн мэдээ. Охидын түүх төрийн бус байгуулгын гүйцэтгэх захирал Цэцэг Сайхан Хинтийн аймгийн бүх сумдын оролцооны байгуулгын төлөөлөл болсон охид хүүхдтэй уулзаж тэдэнд өөрсдийн үйл ажиллагааны талаар танилцуулж хамтран ажиллах тухай ярилцлаа. Охидын түүх төрийн бус байгуулгын гүйцэтгэх захирал Цэцэг Сайхан өнөөдөр аймгийн бүх сумдын оролцооны байгуулгын төлөөлөл болсон охид хүүхдтэй уулзаж өөрсдийнхөө үйл ажиллагааны талаар танилцуулж хамтран ажиллах талаар санал болгоо солилцсон юм а. Охидын түүх төрийнс байгуулга нь 10 сар байгуулагдсан цагаас хойш Хинтийн аймгийн өсвөр насны охидуудад тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх олон талын мэдээлэл зөвлөгөө өгөх зорилготойгоор уулзалт, цуглал, сургалтуудыг зохион байгуулан ажиллаж ирсэн. Тэгвэл өнөөдөр охидын түүх төрийнс байгуулгын гүйцэтгэх захирлын хүү оролцоод хөгжөөд зуны цугларалтанд ирсэн хүүхдүүдийн оролцооны байгуулгын төлөөлөл болсон хүмүүстэй уулзаж хамтран ажиллах талаар санал бодлоо солилцож байгаа нь энэ юм а. За одоо хинтэд бол 10 орчим оролцооны байгууллагууд байдаг. Миний мэдхийн те. Нэлээдгүй олныг бас байгуулцж явсан өсвөрийн цагдаа, за тэгээ өсвөрийн эмч, өсвөрийн аврагч те хүүхдийн оролцооны хэсгийн хэдэн байгууллагууд байдаг. За тэгээд гол нь энэ жил бас шинээр нэмэгдэж байгаа нэг байгууллага бол Охтын эрхийн клуб байгаа. Тэр талаар бас би нэлээд мэдээл хийлээ. Тэгээ манай хүүхдүүд бас хамгийн одоо сэргэлэн бас авьяастай оролцоотой хүүхдүүд бас ирсэн байна. Тэгээ ер нь бол оролцооны байгууллагын хүүхдүүд төдийлөн нэг дор цугларна гэдэг бол жилдээ ер нь бол бас цөөхөн байдаг тохиолдлууд энэ. Тэгээд их тийм сайхан үр дүнтэй олон одоо өдрийн арга хэмжээ олж байгаа. Тэгээд энэ үйл ажиллагааг сохон багж байгаа. Тхийн зон олон улсын байгууллага Борондор 2 гэрэл хөгжлийн газрын хандаас баярлж байна. Тэгээд ийм сайхан арга хэмжээ бас өрч оролцуулсанаас талархаж байна. Өнөөдөр Цэцэг Сайхан гэгч маань ирээд бид нарт яриа хэлээ. Бид нэр одоо ингээд миний насны охтууд мөн түүнээс одоо бага насны дүүнэр маань ч гэсэн үчирхэлд өрчж байгаа. Зөвхөн өсвөрэн сэтгүүлчд гэдгүү бүх оролцооны байгууллагын хүүхдүүд бид нар бүгээр нэгдээд үйл ажиллагаа цохон байгуулах юм бол энэ нөө асуудлууд багасах багаснаа. Багасч чадна тий. Бүгээр ингээд хамтарч ажиллах юм бол асуудлуудаа багасгаад дээрэс нь түүнээс илүү үр дүнд хүрэх боломжтой юм а гэдэг бид нар ойлгож авлаа. Бид нар 7 сарын 23-наас 26-ны өдөр хүртэл энэ хэрлэн цэсэндээ амарна. За тэгээд манай бүлгийн нэр нь хөрлөл гээд байгаа. Тэгээд зөв нийт 67 хүүхдүүд амархаар ирсэн байгаа оролцооны байгууллагын. Энд хүслэн аавууз, өсвөрийн сэтгүүлч, скаут, өсвөрийн цагдаа гэсэн бүлгүүд амарч байна. Бүлгийн хүүхдүүд амарч байна. Энэхүү цогцлолт нь хүүхдийн оролцооны байгууллагын сурагчдыг идэвхжүүлэх, тэдний оролцоог нэмэгдүүлж, хүүхд багчуудын чөлөө цагийг зөв болгосон өнгөрүүлэх зорилгоор гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар Борондор 2 орон нутгийн хөгжлийн хөтөлбөрүүд хамтран оролцоод хөгжиж, зуны цуслан цогцлолтыг зохион байгуулж, цогцлолтод 18 сум 2 тосгоны 63 сурагч хамрагдж байгаа бол хүүхдүүдийн хувьд өөрсдийн байр сууриа энхүү илэрхийлж өгсөн юм а. Энтэй мөн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар болон Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын Борондор 2 төслийн хамт бол төслийн хамтраад Энтэй аймгийн 18 сум 3-нд 2 тосгоны 63 сурагчдыг оролцоод өгчээ. 3 өдрийн арга хэмжээнд төрөл төслөн дээр авч амрааж гэн тус амралтаар тус одоо арга хэмжээгээр хүүхдүүдийг одоо хамтан нөхөрлүүлэх, чөлөө цагаа зөв боловсон өнгөрөх болон амьдрах ухааны модуль сургалтууд явагдаж байна. Тус үйл ажиллагаанд оролцсоо хүүхдүүд бол маш идэвхтэй
үйл ажиллагаануудад оролцож хамрагдаж одоо цаашдаа дахин ийм үйл ажиллагаануудыг зохион байгуулахыг одоо биднээсээ зохион байгуулагчдаас хүсэж байна. За манай бүтэц бүхтэй вакцины байгууллагаас энэ төсөл зөвлөлтөнд 10 гаруй хүн ирсэн байгаа. Тэгээд манай бүтэц бүхтэй вакцины үйлчлэл зөвлөлтөө юу уламжлалт үйл ажиллагаанууд дээр дандаа нөгөө нэг бүтэц чиглэлсэн охид эмэгтэйчүүд гэхээсээ илүү юу арай илүү нийтжсэн ихтэй эмэгтэйгээд гендерт ялгаж хэрэггүй нэг үйл ажиллагаагаа хийсэн. Тэгэхээр одооноос ямар ч байсан охид эмэгтэйчүүдэд илүү ингээд төлөө гаргаж ирсэн үйл ажиллагаанууд их хэрэгтэй байна гэдгийг энэ төслийн цуглалтын дээр зөвлөж авч байна. Тэгээд цааш цаашдын үйл ажиллагаанууд дээрээ Алцааны байгууллагын хамтраад охид эмэгтэйчүүдийг дэмжсэн үйл ажиллагааны хэлбэрээр сүүлийн үед нийгмийн цочроосон олон асуудлын нэн тэргүүнд эмэгтэйчүүдийн хүчирхийлэл гэм тэр бага насны хүүхдийн хүчирхийлэл газар авах болсон. Иймээс энэ аюултай зүйлээс цэцэг цэвэрүүлж хүүхд багчуудаа хамгаалахын тулд хүүхдүүд бидний өөрсдийн дуу хоолой оролцоо чухал байгаа тул ийхүү охидын төг төрөөс байгуулга нь оролцооны байгууллагатай хамтарч нэгдсэн арга хэмжээ зохион байгуулахаар болж байна. Өндөр хам мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Амралтынхаа өдрүүдийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй үзэгчдээ. Хэнтэ аймгийнхаа цаг үеийн мэдээ мэдээллийг өндөр хам телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас бүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TVS, TV5, Модер, Утаг 21 телевизийн орон нутгийн дэх инфо, Өндөр хам телевиз. Бид танд өнөө бодит шуурхай хүртээмжтэй тэнцвэртэй бодит мэдээ мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцах утас 7563 3007.